Ивент тэтгэгч шинэ ярмаг цогцолбор хорол. Засан. Сайн байна уу? Ариун Батрын чинь санаа. Ямар үзэлбэр үзэлгүй? Дуу. Гоцлол дуу. Займшд. Явда хэрт мен явда хэрт мен. Би ямар анстаа бэрт ёста ч юм уу. Чи мэ бараг л өөдөх байсгүй надад бол. Өстө гоё байна. За бусын шүүгчнээс тэглэж сонсоё. Баярлалаа. Дэги. Чи надад маш их таалагдлаа. Баярлалаа. За чингэрс. Салхын аргагүй юм. Нандин хайр шиг тунгалаг хоолойтой хүү юм а чи. Тэг ийм гоё дууны зохиолч нь энэ хажууд сууж хараа ингэ догшоод байгаа юм. Күнэрээ яацын. Баярлалаа. Сони юм аа нэр. Вау. Янзы. Зохиолч басан. Сэтгэлээ сонсөө. Чи бол өнөөдөр өөрөө байж чадлаа. Өөрөөрөө бас дуулж чадлаа. Баярлалаа. Шидүрэ гаргая. Дэги. Кас нулимсаа гаргачдаг юм уу? Арчлуулахын тулд биш. Тэнцэх юм уу, тэнцэх юм уу? Таалагдсан. Тэнцсэн. Баярлалаа. Чөвч. Ямар нэг тайлбаргүй тэнцлээ. Баярлаа. Зогох. Тэнцлээ. Баярлаа. За, миний хувьд бас тэнцүүллээ. Ингээд дөрөв тэнцлээ. Баяр хүргэе. Баярлаа. Сайн байна уу? Бид хөтлөгч Угнаа анх хоёр байна. Анхаа Угнаа. Баярлалаа. Авиастык. Монголчууд шоуны сонирхолтой үзүүлбэрүүдийг үзхийг хүсвэл YouTube сувагт нэгдэрэй.